чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг нөхрөлүүдийн үндэсний зөвлөгөөний чуулган болж байна. Тэгээ энэ хүмүүс маань бас орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүдтэйгээ уулзаж, санал бодлоо хуваалцаж, дэмжлэг туслалцаа хүсэж байгаа юм байна. Одоогийн байдлаар ойн сан гэрээгээр эзэмшиж байгаа иргэд нөхрөлүүдийн 74.8% ер нь бол эзэлж байгаа. Өнөөдөр байдлаар улсын хэмжээнд нийт 1629 нутгийн иргэдийн нөхрөл байгуулагдсан 8.2 сая гаа талбайг хариуцсан хамгаалж байгаа бөгөөд тэдгээрийн 1218 нь ойн нөхрөлийн хэлбрээр үйл ажиллагаагаа явуулж байгаа маа. Тэгээ энэ хүмүүсийн одоо телехан гишүүний гол асууж байгаа зүйл биднийг ер нь цаашдаа төрөөс ямар бодлогоор яаж дэмжих вэ гэдэг асуултанд одоо ч гэсэн чуулган дээр үг хэлж байгаа хүн болгон бол ярьж байна. Санал одоо сольж байна. Тэгэхээр энэ хүмүүс бол байгаль осны багц хуулинд нэмэлт өөрчлөлтүүдийг оруулж нөхрөлийг дэмжих орон нутгийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх санхүүгийн тогтвортой механизм бий болгож өгөөч гэдгийг биднээс бол шаардж байгаа. За байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуульд заасны дагуу орон нутгийн төсөв төлбөрдөг байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлогын тодорхой хувийг орон нутгийн байгаль хамгаалагч нарт байгаль хамгаалах үйл ажиллагаанд зарцуулах ёстой. За харамсалтай нь өнөөдрийн байдлаар манай аймаг орон нутгийн удирдлагууд зэрэг дарга нар маань энийг бол төсвийн нөхөөс болгоод ашигладаг байгаль хамгаалах чиглийн үйл ажиллагаанд нь дэмжлэг урамшууллыг үзүүлэхгүй байгаа нь өнөөдөр ийм одоо асуудлыг үүсгэж байгаа. Тийм учраас цаашдаа Монголын их хурлын газраас яг энэ одоо хуулийн хэрэгжилтэнд тавих хяналтыг сайжруулах энэ хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа сумаймаг орон нутгийн удирдлагуудтайгаа хариуцлага тооцдог. Энэ байгаль их дэлхийгээ ашиглаж түүнийг нөхөн сэргээх түүнд зориулж зарцуулж байгаа хөрөнгө нэг бүрийг ашигтай үр дүнтэй зүйл зарцуулдаг байхаар одоо хүсэлт гаргаж байгаа. Энэ одоо нөхрөлүүдийн энэ санал санаачлалыг бол дэмжиж хамтран ажиллах нь зүйтэй гэж бодож байгаа. За дараа нь энэ байгаль хамгаалалт нөхрөлүүдийн нэгдсэн зохион байгуулалтыг мэрэгжил арга зүйн удирдлагаар хангаж өргөжүүлэх, чадварчлуулах, байгаль хамгаалалт хөв уламжлалыг өвлүүлэх, өсвөрийн байгаль хамгаалагчдын бүлэг дугуйлан байгуулах, мод тарж ургуулдаг арчил тордог иргэд нөхрөлийг урамшуулж төрөл сурчил дэмжихийг уриалж байгаа. Тэгээ энэ асуудлууд дээр цаашдаа бид анхаарлаа хандуулна. За Монгол Улсын эцсийн гэсэн хурлаанаар тодорхой асуудлуудыг оруулж самдаа дэмжиж Монгол Улсын одоо хөдөө аж ахуйн байнгын байгаль орчны байнгын ороогоор энэ асуудлыг мөн бас хилцүүлж тодорхой тогтоол шийдвэр гаргая гэж ярилцж байгаа. За ярилцсан. Сангийн сайд.